Паул Иерусалим хотод ирж, Иерусалимын чуулганыханта баяр тагаар учран залгасан. Гэвч Иерусалим дахь итгэлцэгэвдээчүүд хүлэн авсан шин итгэл дотроо хэрхэн алхах ёстойг төдийлэн сайн ойлгоогүй байгаа нь түл бодлгүй Паулд илэрхий болсон байна. Библийн тоом тайлбар танд хүрсэн. Үйлс 21:26-аас 25:23 Хүмүүсийг аврахдгийн тулд Мосийгийн хуулийг дагах шаардлагагүй гэж Паул сургаж байсан учраас нутгийн Евдээчүүд Паулыг үдгэн ядаж эхэлсэн. Учир нь бид нэр хуулиар биш харин зөвхөн Есүсийн нэрэнд итгэх итгэлээр л аврагдах болно гэдгийг Паул тунхаглаж байсан юм. Ингээд Паулыг сүн доктор байх үед нь бүлэг хүмүүс тэрнийг бүчин авч зодж нүдэж эхэлдэг. Тэр үед Ромын цэргийн мянгатын дарга Паулик тэдгэр хүмүүсийн гараас салган авч барьвчилсэн. Учир нь тэр Паулик гэмт хэрэгтэн гэж бодсон байв. Паулиг zodхоор дайрч байсан хүмүүс тэрнийг бүчин дайрч байсан учраас цэргүүд Паулиг толгой дээрээ дээш өргөн авч явхаас өөр аргагүй болдук. Ингээд цэргийн хааранд хүргэгдэн ирсэн Пауль мянгатын даргаас би Киликийн нөлөө бүхий хот болох Тарссигийн иргэн Евдэй хөн намайг арт түмэнтэй ярилцахыг зөвшөөрөөч хэмэн хүссэн байна. Пауль өөртөө грэк хэлээр ярснад тэр маш их гайхлаа. За энэний дараа Пауль олон түмэнд хандаж еврей хэлээр ярьж эхэлсэн. Олон түмэн ч өөрсдийн төрөлх хэлийг сонсоод тэрд ороо дууга намдас. Ингээд Пауль тэдэнд өөрийгөө тэдний нэг буюу фарисе байсан гэдгээ хэлдэг. Дэрэснэ Паул Христийг буюу замыг дагагчдыг харигс хэрцгийгээр хавчин гадуурхаж байснаа тэдэнд ярьж. Дамаск хот орох замд хэрхэн Есүстэй тулсан, уулзсан тухайга бас хөөрнсэн байна. Цааш нь тэр хідэн өдрийн турш сохор байсан тухайга замун харь үндсднүүдэд эзний тухайд тухахлах дуудлагыг бурханаас хүлээн авсан тухайга ярьжээ. Энэ мөчийг хүртэл бүгд Паулийн ярэг анхааралтай сонсож байсан бол Паулийг инхүү хилсэн мөчид бүгд уурлан оволзож Пауль руу дайрч эхэлдэг. Ингээд мянгатын дараа дахин Паулийг барьвжилсэн. Паулийг үннээ хилэхгүй байна гэж тэр бодсон учраас тэрнийг хааран дааваачиж ташуурдан байцаахаар шийддэг. Харин ташууртулах шийтгэлээс чөлөөлөгдөхийн тулд Пауль тэрнээс ромийн иргэнийг шүүхгүйгээр ташуурдахын таних үед хойд нийцхүү гэж асуусан. Янас улд мянгатын даргыг ихэд айлгасан. Ягт уу гэвэл тэр Ромийн иргэнийг шүүлгүүгээр барьвчилсан байла. За тийм учраас тэрэр Маргаш өдрөн Паулийг Тэргүүн тахилч нарт уулзуулахаар болсон байна. Ингээд Маргаш нь Паул Санхедерн буюу шашны зөвлөлийн өмнө зогсож байла. Гэвч Санхедерний зөвлөл Паулийг шударгаар шүүхгүй гэдг нь анханасаа тодорхой байсан. Ягт уу гэвэл Паулик ярихгүй Тэрүүн тахилж Паулийн амийг нь алгад химей тушаажв. Удальгүй шүүх хурлын уур амсгал улам ширүүсч дахин үүмэн самуунд игдэх үед мөнөөх мянгатын дарга Паулийн амийг дахин авардаг. Тэд нэр яагаад Паулийг тэгтлэх үзэн ядад байгааг тэр ховдөөс ойлгоогүй байна. Тэр шөнө Паулийг шоронд байхад нь Эзэн Есүс өөрөө тэрэн дээр ирсэ. Иесус Паулийн дэргэд зогсоод тэрэнд урам зориг өгч зоригтой байхтун. Учир нь чи намайг Ирвэслимд яаж гэрчлэсний айдал Ромд ч мөн гэрчлэх ёстой хэмээн айлцсан. Евдэйчүүд уур хилэн үзе ядлалтандаа автаж Паулийг хөногөр хойлддож байгааг Паул олж мэдсэн. Тэр үед мөнөөх мянгатын дараг дахиад л Паулийг аюулаас хамгаалсан байна. Ингээд тэр Паулийг Ромийн захирагч Феликттэй уулзсоохоор Кайсар хот руу илгээжээ. Энэ цагаас хойш 2 жилийн турш Пауль Ромийн шоронд хоригдсон байдаг. Англидээ тэр хамгийн түрүүнд Ромийн захирагч Феликттэй уулзсан байна. Паулийг ямар ч буруугүй болохыг Фелик анхнаасаа мэдэж байла. Тэрэнд Паулийг суллах бүрэн боломж байсан ч тэр сулсэнгүй. Залтай улс төрч хүнийхэн ховд тэр тохромчтой цагийг хулен Паулийг шоронд нь байлгаж байсан. Удалгүй Феликс солигдож орондоо Фест гэхч хүн гарч ирээд тухайн бүс нутгийг захирах захирагчаар томилгдсан байна. А гэвч Фестийн өмнө мун шудрагаар шүүхдэггүй гэдгэ Паул мэдэж байсан. Хэрвээ бай тэр энэ удаад Ирсэлийн рүү боцх юм бол тэрний үхэл хүлээж байгаа гэдгийг ч тэр гадарлаж байсан. А нөгөө талаас 2 жилийн өмнө эзэн Есүс Тэрэнд Ром руу явах болно гэдгийг илчилж өгсөн байсан шүү дээ. За мөн Паулыг хаадын өмнө зогсох болно гэдгийг инч Эзэн Есүс тэрэнд хэлж өссөн. Ингээд шинхэн амман захирагч Фест Евдичүүдийн шахалтаар Паулыг дахин шүүх болсон байна. Паул ямар ч гин буруугүй. Тэрнийг суллах ёстой гэдгийг Фест мэдэж байсан ч Евдичүүдийн эсргүүцлээс болгоомжлж өссөн. Тим учраас тэр Өөр дээр нь барааллахаар ирсэн байсан Агрип хаан нас Паулийг шүүхэд туслахыг хүссэн байна. Агрип хаан Паулийг мэддэг байсан учраас Паул өөрийгөө хэрхэн өмгөөлөхийг нь сонсхийг хүссэн байна. Ингээд Ромын амбан захирагч Фест болон Агрип хаан хоёр Паультэй уулзсаар болжээ. А гівч энэ үеэрээ тэд нэр Иесусийн айлдсан иш үзүүлгийг бийлүүлж байгаага ертөсө гадрлаагүй байсан юм бай. а. Дараачинд болгорт бид Библидэр бичигдсэн хамгийн агуу номлоллуудын нэгийг үзэх болноо. Библийн тойм тайлбарыг танд хүргэлээ. Библийн хуудсаар дэлгэрэнгүй судлах хичээл их та Библийн <share> хуудсаар подкастор сонсох боломжтой. Бидэнтэй холбогдох утас 8085 99 тэгтэг. Мон итгэл радио, Facebook хуудас халбогдоно.